эмийн юун дээр сонголтон дээр болохоор зайлшгүй эмчээс зөвлөгөө авах шаардлагатай. Одоо түрүүн ярьсан халуурхад тийм ээ. Ингээд манай хүүхд халуурлаа гээл парацетамол өчтдөг, халуун буухгүй байна гээл ибупрофен өчтдөг тийм ээ. Энэ бүх юмнууд чинь ингээд өөр өөр нэртэй боловч цаанаа орж байгаа найрлагын зарим юмнуудын хувьд бол адилхан нэг юмтэй байдаг тийм ээ. Тэнгүүтэн л ингээд ээж нар болохоор за энэ юмд намдахгүй ам чин дараагийнх нь энэ юмыг нөгөөдхийг л яг л нэг төрлийн юмыг ингээд дахин дахин хэрэглээд байдаг байхгүй. Тэгэхээр эн чин бас цаана өөр гаж нөлөөтэй бас тодорхой эргэтэн системиг бол гинтээж байдаг. Тэгэхээр цаашгүй эмчийн завраар юм яа. Манайхан болохоор бүгдээрээ нэг аптект очоод аптекийн эмч нь юу хүн яаж ийн гэл төнгөтөн тэгжин гэнгүүт нөө за энэ антибиотик энэ хатгаанд аюу сайн байгаа гэдэг өгдсөн баг жишээ нэ тийм ээ. Тэгэл маш олон ян зүрийн юм хэрэглээд хүүхэд нь хүндэрснийхаа дараа эмчэд ханддаг жишээ нэ. Тихгүүгээр одоо жишээ эмний одоо парацетамол гэхэд 6 цагийн дотор дахиж өгөх шаардлага байхгүй. Хэрэв үнэхээр одоо тэг 6 цагаа барихгүй тэр халууралт маань дахиад 38.5-аас дээш байгаад хам бол заашгүй эмчэд хандах шаардлагатай. За ибупрофен, норафен гэдэг юмнууд байгаа тийм ээ. Эдгээр чинь ингээд цаана бүгд л нэг ингээд нэг олон улсын нэрээр ингээд түүгээд явах юм бол бүгд адилхан. За Америкаас авчирсан юм гэл эфералган ингээд ийм авчираад явчихдаг. Бүх энэ юмнуудыг чинь эмчнэр харчиж яг цаана нэг юу байдаг болохоор илэг гимтэж ах юу эрсдэлтэй байдаг болохоор зайшгүй эмчийн заавраар хэрвээ эмч юу юм бичиж өглөө халууны юм бичиж өглөө тэр юм нь одоо жишээ 6 цагийн зайтай уух хэвээр 6 цагаа барихгүй дахиад халуурах юм бол дахиад буцаад эмчтэй зайшгүй хандах шаардлагатай.